Монгол ардын нам, ардын засаг төрийг үүсгэн байгуулагчдын нэг Цэргийн Жанжин, Монгол ард түмний гарамгай хүү Дамдны Сүх Баатар нь 1893 оны 2-р сарын 2-нд тэр үеийн Маймай хот буюу одоогийн Амглан орчимд Ядуу ардад Дамдны гэрт төржээ. Сүх Баатар Багдан Харсардын хүнд бэрх амьдралыг биеэр туулан бусдад зарагдаж зах дээрээс мах үрэх, мод түлээ зөөх, улаа нэхэх зэрэг ажил хийж ар гэрийнхэн Ядуу амь зулханд тусалдаг байв. Сүх Баатарын батчар ахуд ард олны хүүхдээ сургам хүмүүжүүлэх улсын сургууль гэж юр байсангүй. Иймээс Сүх Баатар бага насандаа сургууль сурч чадсангүй. Харин эцэг нь хүүгээ эрдэм номтой хүн болохыг хичээж 1907 онд Гүн Жамьянд шавь оруулан Монгол бичиг тоо заалгаж байв. Сүх Баатар 19 настайда 1912 онд Богд хаант Монгол улсын цэргийн албанд дайчлагдан Хужир булангийн цэргийн ангийн дарга нар бэлтгэх сургуульд амжилттай суралцаж Пулемет бооны сумнгийн жагсаалын дарга болжээ. Дамдны Сүх Баатарт орчин үеийн цэргийн тактикаар хэрхэн байлдах, пулемет буугаар хэрхэн буудах зэрэг цэргийн эрдмийг тэр үед Хужир булангийн цэргийн сургуульд сургагч багшаар ажиллаж байсан Хаант Орос улсын цэргийн офицер, монголчуудын дунд сахалт хэмээн алдаршилсан Васильев гэдэг хүн сайтар зааж сургасан аж. Энэ үеэр Сүх Баатар их хүрээний Ядуу ард Нэмэндэн охин Янжматай айлгэр болжээ. Сүх Баатар цэрэг эрсдээ итгэмжид сайн нөхрийн ёсоор харилцаж, цэргийн эрдэм эзэмшигтэн туслахыг туйлан эрхэмлдэг байлаа. Иймээс цэргүүд Сүх Баатарыг чин сэтгэлээсээ хүндэтгэдэг байснаар үл барам түүний удирдлагаар тэмцэлт эрсдэн босч байв. Тухайлбал 1914 оны зун Хужир булангийн цэргүүд хооланд ялзарсан мах өгсөн эсрэг шаардлага тавьж, эсэргүүцэн тэмцээд дийлж байжээ. Дамдны Сүх Баатар Богд хаант Монгол улсын цэргийн албанд зүтгэж байхдаа улс орныхон тусгаар тогтносыг харийн дайснаас хамгаалсан тулалдаанд хэдэнтэй оролцож гарамгаа гавья байгуулж явжээ. Сүх Баатар олон хошуу нутгаас дайчлагдсан ирсэн Ядуу залуусын хамт цэргийн алба хааж байхдаа гадаадын булан эзлэгчдийн дарлалт оромжлыг үдсвшөөрч тэрхүү зовлон зүтгүүрээс улс орноо хэрхэн ангижруулах арга замыг сөвгчлэн ирэх болов. Сүх Баатарын үзэл бодолд нийслэл хүрээнд ажиллаж байсан Монголын тэргүүний Сэхэтэн Данзан Бодоо болон нийслэл хүрээний Орос хэвлэлийн газар ажиллаж байсан Кучеренко зэрэг Оросын хувьсгалчид ихэд нөлөө үзүүлж тэдэнтэй нэгт холбоо тогтон ажиллах болжээ. Сүх Баатар 1918 оноос эхлэн нийслэл хүрээний Монгол хэвлэлийн хороонд үсэг өргөгчөөр ажилласнаар тус орны гадаа дотоод байдал, засаг төрийн бодлоготой нэлээд тодорхой танилцах боловсоотой болсон байна. Орос оронд болсон Октябрийн үзэл санаагаар зоригчсан Арт ангийн тэргүүний хүмүүс улс орныхон тусгаар тогтносыг хятадын түрэмгийлэн эзлэгчдээс хамгаалахын тулд өөрсдийн хүчийг хамтдхан нэгэн байгууллагад нэгтгэхийн чухлыг ойлгож зорилго нэгт хань нөхтөн ирэлхийлж эхлэв. 1919 оны 7-р сард нийслэл хүрээг хятадын гамин цэрэг түрэмгийлэн эзэлж Богд хаант Монгол төрийг устгаж, Монгол цэргийн зэвсгийг хурааж, Богд хааныг гэрийн хоринд оруулж улс орны байдал хүнд хэцүү болов. Энэ үеийн Монголын төрийн зүтгэлтэн лам, ноёд, ховрог, ард иргэд гээд бүх нийтээрээ хятадын гамин цэргийн түрэмгийлэлт ихээхэн дургуутсаж тусгаар тогтносон Монгол улсаа дахин сэргээх арга замыг эрэлхийлж эхлэв. Үүний илэрлэн нийслэл хүрээнд Бодоо Данзан нарын анхлан байгуулсан хүрээний ба консулын гэсэн хоёр их оронч нуус бүлэг үүссэн явдал байв. Дамдны Сүх Баатар тэдгээр их оронч нуус бүлгийг санаачлан байгуулагчдын нэг нь байв. 1920 оны 6-р сарын 25-нд хоёр бүлгийн хамтарсан хурал бодож тус хоёр бүлгийг нэг байгууллага болгон нэгтгэж Монгол Ардын Нам гэж нэрлэхээр тогтчээ. Энэ хурал дээр нөхөр Дамдны Сүх Баатар хэлэхдээ "Манай намын нөхөд эв санаа нэгтэй, сахилга бат сайтай, нийтийн төлөө үнэнчээр зүтгэхтэй амь бие үл хайхрах, өөрсдийн нууцыг бусдад задруулахгүй гэж нэг намд багтсан нэгэн тангарахтан болох бидэнд хатуугаар сахиж явах нэг тангарах заавал байх ёстой" хэмээн хэлж байв. Тэрхүү тангараг нь тус их оронч байгууллагын дагаж мөрдөх мөрийн хөтөлбөр, намын хүмүүсийн дагаж явах тангарагийн бичиг байсан юм. Нуус хоёр бүлгийн дотор янз бүрийн үзэл санаатай хүмүүс оролцсон учраас тэд арт түмний тэмцлийн зорилгыг өөр өөрөөр ойлгож байв. Нуус бүлгийн хамгийн гол зорилго бол их орноо хятадын түрэмгийлэгчдээс чөлөөлөх явдал байлаа. 1920 оны хавар Дамдны Сүх Баатар хэдийгээр эцэг нь хүнд өвчтэй байсан боловч арга буюу эцэг ихийн орхин гэр орноо зарж хөл зарах унаа бэлтээд ард түмний их хэргийн төлөө зөвлөлт Орос улсын зүг зоржээ. Инхүү Орос явхынхаа өмнө өөрийн тэмцэл үйл ажиллагааныхан гол шугамыг тодорхойлж эцэгтэн хандан "Миний бие, амь биеийг хайрлахгүй ард түмний эрх чөлөөг мандуулах үйл хэрэгт оролцсон зүтгэхэр шийдвэрлсэн" хэмээн хэлсэн тухай түүхэн баримт бий. Хятадын гамин цэргүүд Монгол Оросын хөлийг чандсан сэргийлж байснаас бодож Сүх Баатар энэ удаа гис нэвтэрч амжаагүй бөгөөд харин 1920 оны зун хоёр дахь удаагийн явалтаар зорилгоо биелүүлж чадсан юм. Тэд эрхүү хотноо Коминтерний Дорон дахны нарийн бичгийн дарга нарын газрын удирдах ажилтан нартай удаа дараа учирч Монгол Ардын намын нэрийн өмнөөс зөвлөлт Орос улсын засгийн газарт хандан тусламж гуйх тухай бичиг үлдэж түүндээ хувьсгалт байгуулахудаас нэн даруй гүйцэтгэх чухал ажлуудыг тодорхойлон бичжээ.
1921 оны 2-р сарын 24-ний өдөр Хант Орс Цэргийн Жанжин Азийн Морин дивизийн командлагч Хошууч генерал Баран Унгерн Штернберг Гамин Цэргээс Монголыг чөлөөлөх зорилгоор дүн өвлийн хүйтэн цагт нийслэл хүрээрүү давтодч 100,000 хятад цэргийн эсрэг 1,000 хүрэхгүй цөөн цэрэгтэйгээр зоригтой тулалдаж Богд хааныг Гамин Цэргийн гэрийн хорионоос чөлөөлж нийслэл хүрээг Гамин Цэргээс чөлөөлөв. Богд хааныг дахин хаан ширээнд завж Монгол улс дахин тусгаар тогтнолон сэргээв. Богд хаан Монголын тусгаар тогтнолыг дахин сэргээсэн Гавьяатай Баран Унгернд улсыг мандуулагч Их Баатар цолоолгов. Баран Унгерн удалгүй өмн зүгт давтолж, чойрт барьтаж байсан гамин цэргийг ядж, 1920 оны 4-р сар гэхэд Монголын нутгийг хятадын гамин цэргээс бүрэн чөлөөлөв. Харин нийслэл хүрээнээс Баран Унгерны цэрэгт ялагдаж зогтсон гамин цэрэг Орсын нутгаар дамжиж зүхтгаар хойд зүгт явж, Хяхт хотод бүгсэн байна. Энэ үед Сүхбаатар Монголын дотоод дах бодит байдлыг мэдж, ард түмнийг дардлт совлонгоос бүрэн ангижруулах их хэргийг эхлэх цаг нэгэнт болсон гэж үзээд, намын анхдугаар их хурлыг яардтай хурлдуулж, Монгол ард түмний хувьсгалт тэмцлийг зохион байгуулж удирдах улс төрийн дайчин байгууллага Монгол ардын хувьсгалт намыг жинхэнэ ёсоор нь байгуулах бүх бэлтгэл ажлыг шууд гардан удирдсан юм. Үүний хамт намын бодлогыг олон түмэнд таниулах ухуулах хуудас болон намын анхны дайчин хэвлэл Монголын үнэн сонныг хэлийн чандад хэвлүүлэн Монгол нутагт нууцаар нэвтрүүлэх партизан зэрэг эдсүүлэх зэрэг асар их ажлыг зохион байгуулж байв. 1921 оны 2-р сарын 9-нд болсон хувьсгалтчдын зөвлөхөөр ардын журамц зэргийг байгуулах ажлыг түргэтгэх зэвсэг тэмцэлд идэвхтэн бэлтгэх зорилгын үүднээс Монгол ардын намын их хурлаар Дамдны Сүхбаатарыг ардын журамц зэргийн жанчнаар томилсон байна. 1921 оны 3-р сарын 13-нд Дээд Шивээ хотно Монгол ардын засгийн газрын бүгд төр захирын шийдэх газар гэдэг нэртэйгээр Монгол ардын төр засгийн газрыг Монгол ардын намын удирдлагаар байгуулсан байна. Түүний бүрэлдэхүүнд Дамдны Сүхбаатар багтж 1921 оны 3-р сарын 18-ны шөнө Хяхт хотно бүгж байсан гамин цэргийн гол хүчийг бутсагч Хяхт хотыг гамин цэргээс чөлөөлсөн нь ард түмний зэвсэгт босдохын том ялалт ардын хувьсгалын эхлэл болов. Монголд энхүү хоёр засгийн газар байгуулагдав. Нэг нь саяхан дахин сэргээн байгуулагдсан хууль ёсны Богд хаант Монгол улсын засгийн газар бол нөгөөх нь Дээд Шивээ хотно байгуулагдсан Монгол ардын төр засгийн газар байлаа. Хяхтыг хятадын гамин цэргээс чөлөөлөх тэмцэлд Дамдны Сүхбаатарын зохион байгуулах ур чадвар улам тодорч, чин зөрөгт авьяаслаг жанжин болохон эвтгэн харуулсан юм. Сүхбаатараар үдирдүүлсэн ардын журамт сэрэг болон Нейман Штенкенгээр үдирдүүлсэн улан армийн олон мянган орс сэргүүд 1921 оны 7-р сарын 6-нд нийслэл хүрээнд цөмрөн орж ирэв. 1921 оны 7-р сарын 8-ны өдөр Монгол ардын намын төв хорооны өргөтгсөн хурал болж, хууль ёсны Богд хаант Монгол төрийг хадж, засгийн бүх эрхийг ардын төр засгийн газарт шилжүүлэхээр шийдвэр гарав. 1921 оны 8-р сарын 10-нд Богд хаант Монгол улсын засгийн газрыг татан буулгаж, ардын төр засгийн газрыг өргөтгөн, ардын байнгын засгийн газар болгон байгуулж, ардын засгийн анхны ерөнхий сайдаар бодоог томилж, Дамдны Сүхбаатарыг ардын засгийн газрын цэргийн яамны тэргүүн сайд бөгөөд бүх цэргийн жанжнаар томилжээ. Чухам Монгол улс социалист замаар явах бүх ихлэл энэ үед тавигдсан хэрэг. Магадгүй Орс явсан анхны 7 их орондоо улаан орсуудыг оруулалгүй Баран Унгерны цэргийн хүчийг түшиглэн Богдын засгийн газраа мандуулсан бол Монгол улс хөгжлийн эрсүр загвараар явах байсан ч байж мэдэх юм. Гэхдээ түүхэнд хэрвээ гэж байдаггүй хойно одоо үйлээд яах вэ? 1921 оны 8-р сарын 11-нд тусгаар тогтносон Монгол улсыг байгуулсан тухай түмэнд тунхаглан зарлав. 1921 оны 11-р сард байгуулагдсан Монгол Зөвлөлтийн ард түмний найрамдлын хэлэлцээр бол их баг үндэсний хооронд жинхэнэ тэгш ирэх, бие биеэ хүндэтгэх, харилцан туслах зарчмын үндсэндээр байгуулагдсан олон улсын ач холбогдол бүхий түүхэн бичиг баримт болсон юм. Гэвч цаашаад дөнгөж байгуулагдсан ардын нам засаг Коминтерны тулхалтанд орж, хүнд хэцүү байдалд орж ирсэн. Удалгүй Коминтерны шахалтаар ардын засгийн ерөнхий сайд бусад сайд нар төдийгүй хуучин Богд хаант төрийн зүтгэлтнүүд зам хутагт хувилгаад нарыг ямарч үндэслэхгүйгээр цаазаар авах хорт ажиллагаа эхэлсэн юм. Ардын засгийн анхны ерөнхий сайд бодоо улс орноон Англи, Япон улсын адилаар хэмжээт эрэгт хаант засаглалтай үндсэн хулт улс байгуулах төлөвлөгөөтэй байсан боловч 1922 он дамнасан алдав. Монгол нутаг даяар олон мянган сэхэтнүүд Коминтерны бодлогыг эсэргүүцэж байсан ч эцэстэн Монгол улс Коминтерны завраар зөвлөлтийн загвараар байгуулсан улс болох нь тодорхой болсон юм. 1922 онд Цэргийн Жанжин Сүхбаатарын тушаалаар Монгол улсын ерөнхий сайд асан бодоо Чагдаржав болон Богд хаант төр зүтгэж байсан бусад 15 түшмдийг шар хатан давчин цаасан хорооч. Гэвч нэг жилийн дараа Сүхбаатар 1923 онд үл мэдэгдэх шалтгаанаар нас барав.
1924 онд Ардын намын анхны дараагаас сангийн сайдас Содын Данзан цаазаар ахуцав. Энэ бүх хорт ажиллагааны цаана Коминтерний төлөөлөгч Элбэгдэрж Ринчино байсан хэмээн дэдних түгчид үздэг. Элбэгдэрж Ринчино хэдийгээр их Монгол улсыг байгуулах Пан Монголизм үзэлтэй хүн байсан хэмээн ганц нэг олонний танилт өгчд үздэгч. Тухайн цаг үед Коминтерний төлөөлөгчийн албыг Элбэгдэрж Ринчино хашиж байсан нь түүхэн баримттайгаар нотлогддог. Магадгүй мөнс бусдын адил сонголт байгаагүй учраас албан хүчээр энэ бүхнийг хийсэн ч байж болох юм. Монгол Ардын нам төрийг үндэслэн байгуулагчдын нэг Улсын Баатар Цэргэнжанжин Сүхбаатар ийхүү ард түмнийхэн үйл хэрэгтэй зүтгэхийн үлгэрийг үзүүлж ардын хувьсгалын ололтыг хамгаалан тэмцсээр 1923 оны 2-р сарын 20-нд таалалт өгсөн байна. Энэ цаг үе бол их эдрээтэй цаг үе байлаа. Ардын хувьсгалт ялаа дөнгөж жил гарнгийн хугацааны дараа 1922 онд Монгол улсын ерөнхий сайд бодоо болон чагдарч ав. Даалам нарыг ямар ч үндэслэлгүйгээр, ямар ч шүүх хурлгүйгээр шууд буудан хороов. Дараа нь Ардын засгийн сайд Ардын намын анхны дарга Данзангч ямар ч үндэслэлгүйгээр буудан цаазаар авв. Түүхчид Сүхбаатарын нас барсан шалтгааныг хоёр янзаар тайлбарлав. Нэг таамаглал нь хүрээнд барьсаж байсан Орсын улаан цэргүүд нийслэл хүрээнд хүн адж хүрээ тадж хүчирхийлэл үүлдэж байсан тул Сүхбаатар Монголд орж ирсэн Орсын улаан цэргийн тоог 500 болтсон цөөрүүлэх санал гаргасан нь Орсын улаан комиссаруудын дургуг хүргэж тэд Сүхбаатарт им химэн хортой үрл өгч хөнөөсөн гэж үздэг. Нөгөө таамаглал нь ханиад хүрч хүндэрсэн улмаас нас барсан гэж үздэг. Айдч тохиолдол нь аль биесээр батлагдаагүй бөгөөд Монголын зарим уран сайхны кинонуудад тэрээр хорлогдож нас барж буйгаар гардаг байна. Гэхдээ социализмын үеийн кинонуудад Богд хаан Сүхбаатарыг хордуулсан алч буугаар гардаг юм. Гэвч энэ нь хутлаа байв. Богд гэгэн Сүхбаатар хоёр эртнээс хужир булангийн сургуульд төгсөж, Богд хаант Монгол төрийн цэргийн баг дарга байх цагаас нь эхлэн нарсаг харилцаатай байсан гэдэг. Дамдны Сүхбаатар насан эцсэхийнхэн өмнө эрхэм нөхөд та бүхэн одоогийн явуулж буй намын бодлого ба засгийн хэрэг явдлыг уг зоригт нийцүүлж, ард түмний эрх чөлөөг мандуулж, альва дотоод гадаадын эзэрхэг харигсуудын гар савраас ангижруулан ард түмнийг асран хамгаалах гэгэн замыг удирдан жолоодохыг эрхэмл. Миний бие автан амийг алдавч, ариун санаат нөхөд минь залхамжилж, эвдвтэг хичээн зүтгэж ардын төрийг мандуулах хэмээн хилээд таалалт өгсөн гэдэг. Гэвч ихч анжныг нас барсны дараа улаантнуудад түүний талаар эвдв худал домог цохиож, нам төрийг үндэслэгч суутаг коммунист удирдлагч байсан мэтэр хэд төвөлгөж эхлэв. Үнэндээ бол Сүхбаатар Жанжин хизээч коммунист байсангүй. Тэрээр ард түмэндээ үйлчлэн турах тусгаар Монгол улсынхан төлөө зүтгэсэн эрэлхэг зоригтой Цэргэн Жанжин байсан юм.